Замын гол асуудал бол замын чанарын асуудал гэдэг л да. Тэгэхээр олон жил бид нар одоо өнөөдөр одоо зам бариад одоо бид асфальтын хүчлтэй зам бариад олон жил болж байна. Тэгэхээр энэ асфальтын хүчлтэй зам маань Монгол орсны энэ эрсдэл суур амьсгалтай нөхцөлд энэ одоо континентал юм цаг ууртай хит хөтөрдөг, хит талдаг ийм уур амьсгалтай нөхцөлд энэ замын стандарт бол тохирохгүй байгаа гэдэг нь ойлгомжтой байгаа. Тэгээ энэ асфальтын хүчлтэй замыг хийгээд одоо нэвтрүүлэлтийн 2-3 үе стандарттай явж авах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бид нар одоо сүүлийн үеийн гайдлайн энэ олон улсын европей стандартуудыг хэр одоо нөтгшүүлж Монголын стандарт ямар стандарт болгож хэрэгжүүлэх гэж байна вэ? За энэ замын хүчлтийн асуудал нэгэнт болохгүй нэ олон жилийн туршлагаар харагдаад байгаа юм чинь бид нар цаашдаа энэ замыг одоо хэрхэн одоо энэ дэлхийн стандартад хүрэх вэ? Ямар одоо хүчлт, ямар арга технологи, ямар стандартыг барьвал Монгол улсын одоо цаг уурт илүү тохиромжтой байна вэ гэдгийг асуумаар байна. Тэгээд энэ зам барих стандартаа бид нар одоо туршсан туршилтын одоо ажлууд хийгдэж байна уу? Одоо би бас нэг сургуулж байгаа энэ Японы JICA төслөөр Монгол улсад бас энэ бетоны хүчлтэй замын ажлыг туршиж эхлэх гэж байна. Шинэ стандартын дагуу гэж энэ одоо хамтын ажиллагаан дээр хийгдэх ажлууд энэ жил эхлэх үү? Энэ асуудалд нэг хариу авъя. За. За, сайд хариулах уу? Ганбат сайд хариулъя. Ганбат сайдын микрофоног өгье. За, аслаа. За, гарамж өгшөний асуултанд хариулъя. За, тэгэхээр манай энэ автомын чанарыг сайжруулах тал дээр бол бүр онцгой анхаарч одоо ажиллаж байна. Тухайлах юм бол одоо замын стандартыг бид нэр шинжлэх энэ ажлуудыг дистратагаар хийж байна. За, ер нь бол замын чанарыг сайжруулснаар зам арчилгааны энэ урсгал зардлууд хэмнэгдэх юм бүрэн боломж байгаа. Тийм учраас замын стандартуудаа шинжлэх дэвшилтийн технологи стандартуудыг одоо стандартуудыг нутагшуулах талаар бид нэр дистратагийн ажлуудыг хийж байна. За, ер нь бол энэ бид нэр цемент бетон хүчлтэй авто замыг ер нь өргөн хүрээтэй барих юм бол жил бүрийн одоо зам арчилгааны зардлыг бид нэр бас үлэм чимних хоёрдугаар авто замын эдлэгээ уцах юм бүрэн боломж байгаа учраас бид нэр эхний ээлжинд Улаанбаатар Дархны чиглийн авто замыг шинчлэхдээ бетон хүчлтэй замаар барихын судалгааны ажлыг хийгээд энэ үндэсний цементийн үйлдвэрүүд болон за энэ авто замын компаниудыг одоо хилцүүлэг дээр хийгээд явсан байгаа. За, өнөөдөр манад ийм туршлага байна уу байна. Сонсголынгийн авто замыг бол нэг хэсэг замыг бол энэ бетон хүчлтэй эхтацийн зам барьсан. За, мөн Нарийн Сухайтаас Шэвээ Хөөрөн хүртэлх 45 км энэ бетон хүчлтэй эхтацийн замыг бол барьсан. Ийм туршлагууд бол бий. За, мөн Хөшөөтийн ургаагаас булганы замыг бол мөн эхтацийн энэ бетон хүчлтэй тэм бетон цемент хүчлтэй юм замаар бол барьсан ийм туршлага бол байгаа. За, өнөөдөр бол бид бол энэ авто замыг бол замын хамгийн гол нь чанарын сайжруулахын тулд бол захиалагчийн хяналтыг сайжруулах энэ талын асуудлуудыг энэ хуулинд бол тусгасан байгаа. Баярлалаа, гүшүүн асуултаа тавья.